Дун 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 гэсэн чинь бас Cross Watch Dragon Ball and One Piece. Нэг өдөр гинт нэгэн улсын хаан болжээ. Тэгээд бүх хүн бүр аз жаргалтай болов. Шинэ хаантай болоод хотынхан баярлж чөөрч байна. Тэр сайн хэрэг. Гэхдээ ийм нөхөр яаж яваад хаан болчих вэ? Энэ сатан биш. Аа, тийм юм байна, мэдлээ. Тэгэхээр бид өнөөдөр хаасан яагаад вэ, муухай юм аа, уучлаарай, үйлчлүүлэгч те, бидний уучлаарай. Хөдлөө шүү, галт тэрэг минь, хурдлаарай. Вүү вүү. Бидэн рүү алтлаа. Уучлаарай, Блумагч. Би бүх эрдэнсийг нь аччихлаа. Бууж өглөө. Ярахгүй л амжихгүй нь шүү. Намайг чи байршлаа мэдж байгаа юу? Над даатгачих. Зөлөг гэж тэ дуртаараа. За, тийм ээ. За, ойлголоо. Сонсч байгаа сулгааштай ирсэн гинэ. Гэтэ бид одоо завгүй байна. Тийм ээ. За, баяртай. Юу болоо вэ, Санжи? Нэг гэмтэн дээрэмдүүлжтэй. Тэгвэл ягаад утсаа салгасан юм? Ягаад их хоёулаа одоо завгүй шүү дээ. Тэгж болохгүй юм чи бидний ажил. Гэхдээ хүүхнүү нөгөө газар биднийг хүлээж байгаас зөвшөөрөлтөй хурдлаарай. За. Хэрэггүй, бид очих шаардлагагүй. Ягаад вэ гэж таах та. Үнэн гэдэгт нь итгэж байна уу? Би очимоор байна. Тийм ээ, өчигдөр Тэнгэрийн харанхуй нүмерсэн. Тэр бол нотлохоо. Юу өсснээ идэж болно, модод уулз гэдэл. Ийм боломжоос уцруул хүн болсны хэрэг байхгүй шүү дээ, Транкс. Би ч гэсэн очмоор байна л да. Гэхдээ Усоп та өнөө өрөө доктор Герогийн Тэнгэрийн дээрэмчтэй тулдах ёстой шүү дээ. Энэ наадхаас чинь чухлаа. Та зүгээр айсан юм шүү. Яалаа гэж. Тулааны өдөр байх нэ. Гэхдээ тэдэнтэй байлдах төвөгтэй арга алгатай хаяа нэг өнжиж бай. Үхүү гэж та, та мундаг шүү. Ой, Робин, Транкс зүүн хойд зүг рүү дээд хурдаараа яв. Гэхдээ Усоп хаа очих газар баруун зүгт шүү дээ. За, тэгвэл баруун зүг рүү. Итгэлтэй байна уу? Энэ зөв зүг мөн үү? Зөв зүг гэж юус хэлээгүй. Чи юм ягаад тийм хариуцлагагүй юм бэ? Хоёлаа зүгээ мэдгүй сте, тийм ээ, шийдээ сонгочихсон. Бүрээ. Энэ хин хоёр юм бэ? Пикколо Зоро хоёр юм уу? Тэнд тэрэг байна, булаагаад авчих уу? Сайхан санаа байна. Галт тэрэгний дээр юм. Уу чи юм уу? Оо, Пикколо Зоро хоёр зурсагч нэмээс суулгачих шууд хүчээр ороод байна штэ. Оо, сайн уу, Луфи? Гоку чи ч бас очиж байгаа юм уу, тийм ээ? Баг цаг адил явдалд оролцох оролцоо тасарчихлоо. Надад тайгдах уу? Зүгээр дээ, би гүйж чадна. Энэ ч бас адил явдал шүү дээ. Тийм л дээ, гэхдээ хавцал байна штэ, чи яах гэж байна? Нис чаддгүй үсттэй. Магадгүй туслах хэрэгтэй байх. Китаун. Оо, ямар гоё хөсгөр юм бэ? Бодлоо өөрчлөлөө, хамтдаа нисдэг. За. Байж, бид дэлхийг эзлэх гэхээр та нар яагаад дандаа саад болдог юм бэ? Өнөөдөр та нарыг яландаа. Титари 55-ийн их хүчний өдөөс та нар яаж чадахгүй. Тийм шүү, бид бол хорон санаатнуудын хаан Пли Папагийн 21 дэл ламасануудыг тулдаж чадхааргүй болгоод өгье. Охоо, энэ хоёр нэг нь баг юм шүү дээ. Ой, зам саадлаад энэ хэдэн ядаргаатай юм аа. Би ч бас яарч байна. Ками хами комун комуно базука. Ваа, юу л боллоо, хорон санаа тахамдуу. Ахамдуудаа хорлон сүйтгэхээ ашиглах хэсэг нь хэрэгсэл эвдэрч эхлэв. Ухраарай. Пали папагийн багийнхан байна. Зүгээр буцаад буудаад унахчих. Урд дайсны үл үг байна. Би зохицуулчихъя. Тэнгэрээс нэг юм унаж байна. Галт тэргийн маань мөргөх нэ. Ургуусалмын хажуугаар тайралт. Хорон санаа тахтууд хөлөг маань юу ч хөс хүрлээ. Тэр юу байсан бэ? Асуудал шийдэх үү, хүүхнүүд рүү очих уу? Мэдээч хүүхнүүд рүү, хоёулаа адилхан юм бодох юм аа. Тэнгэргийн нэтгэн харанхуйлах тэр мөчөд би чиний нэг хүслийг биелүүлье. Та нэгт нэг хүний хүсэл биелж байлаа. Юу, намайг хаан болго. Гайхамшигын бөмбөгүүд үргээ үүсгэсэн тул нэг жилийн завсарлага нь эхлэв. Тэгээд дэлхийгээс алсад байх нэгэн арал дээр нэгэн амьтан найзуудтайгаа ирэхийг тэвчээртэй хүлээж байлаа. Тэр бас өө тэнд байна. Нэгэн даруй хүн төсчээ. Билууны билуун уулыг зүсэж байна. Гол мөрөнгийн цай игэлж байна. Цэлцэгнүүр шоколад билүү үлджээ. Хөвөн чихрүү үлс зөөлөн будаагаар исэн тулай чихэр шиг Цэцгэс гээд бүх химийг идэж болно. Со Шинрон найзуудаа уулзаагүй удлаа шүү. Бид ирлээ хүмүүсээ. Тэнгэр харанх улсны маргаашийн өдийн 3 цагт найрлж байна. Гоку, Луфи. Ой, та хоёр хоцорлоо шүү. Өсөж хөхнэ. Амттны ертөнц ус мөрөөдлийн найр. Бүсэл битүүлэгч лууны найзууд зүгэл цайны үйлчлэг хийсэн юм. За, нэг иймэрхүү special дугаар байлаа.